гэдэг бол бүр дэлхийн нийтийн одоо анхаарч байгаа юм асуудал байж байгаа. Захин орчинд хүний эрх, хүүхдийн эрх маш их зөрчигдөж байгаа. За ингээд ажлын байрны бэлгийн дарамт олон асуудлыг бид нар энэ хүний эрхтэй холбоод ерөөсөө Монгол улсын хүний эрх зөрчигдөж байгаа бүх асуудал энэ танаа ажил болж байгаа. А гэтэл өнөөдөр хүний эрхийн үндэсний комисс иргэдээсээ хол хөндөй байдаг. Ямар нэгэн асуудал байхад одоо гарч яхад чимээгүй байдаг. А өнөөдрийг хүртэл ажил нь бол тийм тодорхой одоо хангалттай явж ирч чадаагүй гэж харж байгаа. За миний хувьд бол одоо хүний эрхийн үндэсний комиссийн ажил гэхэр оюун чимэг гишүүний одоо хийж байгаа ажил телевиз радиогоор ярьжсэн нэг нь сонсч ирсэн болохоос биш өөр дөрвтэй ажил бол хийдэггүй. Гэтэл танад бол гадаадын төсөл хөтөлбөр бас санхүүжилт хөрөнгө бас нэлээд хэмжээгээр орж ирж идэг. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн одоо чиглэлээр хийж байгаа ажлууд бол энэ хүний эрхийн үндэсний комиссээр хэрэгжиж идэг. Үнэхээр өнөөдрийг хүртэл бол ажил нь хангалтгүй явж ирсэн гэж би хэлнэ. А гэтэл түрүү одон төв гишүүн хэлж дээ тийм ээ. Төрийн бас байгууллагууд иргэдүүд өөрсдөө ямар ч төсөвгүйгээр хүний эрхийн төлөө тэмцдэгээ. А дөрөвтэй одоо нийгмийг соён гэрүүлэх ажлуудыг бас чадах чинээгээр хийж байгаа. За тэгэхээр би та бүхнээс одоо гурван асуулт асуумаар байна. Хүн тус бүрээс. Тэгээ түрүүн бас асуултандаа яг оновчтой хариулж чадахгүй байх шиг байна. Нэгдүгээр та бүхэн улс төрийн харьяалалгүй нам бус гэж орж байгаа ч гэсэн та бүхний ард талд ямар нэгэн улс төр байгаа юу? Нам байгаа юу? Ямар нэгэн улс төрчдийн нөлөөлөл байгаа юу? Нэгдүгээрт, хоёрдугаарт та нарт сэтгэл байна уу? За ажлын байрны шаардлагын дагуу хуульчийнхаа одоо энэ шаардлагыг хангаад бол орж ирж байгаа юм байна. Сэтгэл зүрэх байгаа юу? Хүний төлөө яг одоо цуцалтгүй явна гэсэн энэ бол миний бүр зүрхэнд байгаа ажил гэж тэгж харж орж ирсэн үү? Өөрөөр хэлбэл бараг таны хобби болсон энэ ажил мөн үү? Энэ ажил хүний эрхийн төлөө дуугарх нь. За гуравдугаарт та нарт зориг байна уу? Яг энд байгаа одоо энэ хурлын гишүүдийн өмнөөс энэ төрийн өндөрлгүүдийн өмнөөс үгүй гэж хэлэх тийм ээ. Яг одоо тууштай зогсох тэр зориг байна уу? Энэ гурвыг энэ гурван асуултыг одоо хүн тус бүрээс асууя. За 83 хүн нэр төвшгч. Баярсайхан гишүүний асуултанд хариулъя. За миний хувьд бол ямар нэгэн улс төрийн нам бүлэглэлд харьяалагдггүй. А миний ард ямар нэгэн улс төрч нам болвол байхгүй. Миний хүмүүжил бол зөвхөн хуульчин гэр бүлд бий болсон. Тэм учраас ямар нэгэн байдлаар улс төрийн нөлөөнд автахгүйгээр энэ хүний эрхийн төлөө тууштай зүтгэнэ гэж харж байгаа. За сэтгэл байна уу гэж та асуулаа. За миний ажлын гараа бол хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээс эхэлсэн байдаг. 2006 онд анх Монгол улсад хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөрийн ажлын алба байгуулагдсад нь би орж ажилласан. За үүний дагуу төсөл хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлж ирсэн бай. За анхнаасаа хүний эрхийн чиглэлээр бол ажилласан, хүний эрхийг дээдлсэн, хамгаалсан ийм нийгмийн бүтээхийн төлөө бол өөрийн нөөц боломжоо бол бүрэн ашиглаж ирсэн гэж харж байгаа. За тэр ч утгаараа нэгдсэн үндэстэн байгууллагын хууль зүйн үйлчлэгийн хүртээмж ба хүний эрх төсөлд одоо зохицуулагчаар нь ажиллаж Монгол улсад энэ хууль зүйн тусалцаа үзүүлэх, үн төлбөргүй хууль зүйн тусалцаа үзүүлэх тогтолцоог бол анх байгуулж исэн. За эрх зүйн тусалцааны төвүүдийг байгуулад хууль нь батлагдсан. За мөн гинт хэргийн гэрч хөрчгийг хамгаалах тогтолцоог бас байгуулах эхлэлийг нь бол тавьж исэн. За хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай конвенцэд нэгдэж орох асуудлыг бол дэмжиж нөлөөллийн ажлыг бол 2-3 жил дараалж хийсний үндсэндэр бол Монгол улс хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай конвенцэд нэгдэж орсон гэж бол бас харж байгаа. За мөн эрүүдэн шүүхийн эсрэг конвенцийн нэмэлт протокол бас нэгдэж орох асуудал дээр бол бид нэр онцгойлон ач холбогдол өгж ажилласан. За иргэдийн эрх зүйн чадвархийг нэмэгдүүлэх нь цаашдаа эргээд хүний эрхийг хангах хүн бүр эрхээ эдлэх тэр нөхцөл боломжийг бүрдүүлэх юм байна гэдэг ийм одоо үндсэн дээр энэ концепцийг бол анх бас нэвтрүүлж энийг бол ажил хэрэг болгож ирсэн. За paralegal буюу эрх зүйн хөтчийг тогтолцоо бий болгох дээр бол бас онцгойлон анхаарч ажилласан. Төрийн хэлсэнчлэн бүхнийтийн эрх зүйн боловсролыг дэвшлүүлэх үндэсний хөтөлбөрийн хүрээнд эрх зүйн цахим эрх зүйн хөтчийг бий болгох, энийг бүтээх, энэ загварыг гаргах энэ ажлыг бол бас зөвлөж ажиллаж байсан. Тийм учраас миний хувьд энэ хүний эрхийг хангах
энэ хүний эрхийг хангасан, хамгаарсан, хүндэтгсэн нийгэм энэ эрх зүйн орчин боломжийг бий болгох тал дээр бол зүрх сэтгэлээ гаргаж ирсэн. Хаашаач гаргаж тууштай явах болно гэдгийг бол энэ хэлмээр байна. За, улс төрчдийн эсрэг зоригтой байж чадахгүй, би зоригтой байж чаднаа. Зоригтой байж ирсэн. Тийм учраас цааштайч гэсэндээ энэ зарчмаа бол баримтлаж ажиллана гэж харж байгаа. Баярлалаа. Ноён тав сүмжид нэр дэвшигч. Нэр дэвшигч сүмжид. За, баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр тус төрийн намын харьяалалгүй ажиллаж байгаагүй хамаарлалгүй. Энэ хүрээнд өнгөрсөн хугацаанд хүний эрхийн чиглэлээр за сургалтыг бол одоо би 22 жил янз бүрийн төвшин зөвхөн академик төвшинд биш иргэдэд зориулаад төрийн бас байгууллагад зориулаад бүх төвшин төрийн албаагч зориулаад хийж ирсэн. Энэ бүхэндээ үндсэн хуулийн одоо хүний эрхтэй холбогдох тэр суурьлуу ордгоо. Хоёрдугаард миний илүү сүүлийн үед мэрэгшиж зааж байгаа чиглэл бол захиргааны эрх зүй. Энэ чиглэлээр захиргааны ерөнхий хууль, захиргааны хэрэг, шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн ажлын хэсэгт 2016 онд айл айланд нь ажилласан. Тэгэд нэг захиргааны хэрэг, шүүхэд хянан шийдвэрлэх тухай хууль дээр 1854-т нь оруулаад байгаа нийтийн ашиг сонирхлыг төрийн бас байгууллагууд шүүхэд тандаад нэхэмжлэн хамгаалах эрхийг анх удаа олгосон энэ заалт дээр бас бид нар бие нийлээд ажлын хэсэгт орсон. Энэ заалтыг ашиглаад өнөөдөр 24 нэхэмжлэл төрийн бас байгууллагууд захиргааны хэргийн шүүхэд хандаж гаргаад за амжилттай бас зармийн шийдвэрлүүд явж байгаа юм шиг тогтож байгаа баяртай байгаа. За, хоёр дахь асуулт нь энэ хүний эрхийн тэгэхээр яг энэ бүх ингээд өнгөрсөн хугацааны одоо ажил харилцаа холбоо, судалгаа шинжилгээ, хуулийн ажлын хэсэг энэ бүгд бол хүний эрхээс бол салангад байсангүй. Захиргааны ерөнхий хуулиар бас эрхтэй оролцоо гэдээ бид нар одоо энэ шийдвэр гаргахтаа ялангуяа бусдын эрх ашиглалыг хөндөж байгаа бол заавал өөрт нь мэдэгдэж сонс ажиллагаа хийх ёстой гэдэг нь шин зарчмыг бас бэхжүүлсэн энэ хэрэглээнд ороод явж байгаа нэгдмэл хэрэглээтэй болж байгаа гэдэг. Тэгэхээр энэ бүхэнд бас яг өөрийнхөө чадах мэтгэрээ хувь нэмрийг оруулахыг хичээж ажиллаж иржээ. Цаашдаа бас энэ чиглэлээрээ за төрийн бас байгууллагууд иргэний нийгэмтэйгээ хамтраад энэ үрэнд бас би олон хамтран ажиллаж исэн. За, иргэдэд оролцоо төсөлд гээд сүүлийн 5 жил ялангуяа иргэдэд зориулаад зорилтод бүлэг бүрт нь одоо малчит гэхэд өөр байдлаар үздэг юм байна. За, өсвөр насны хан арай өөр хэлбэрээр контент хүлээж авдаг юм байна. За, энэ бүхэнд нь зориулаад одоо тэр өөрсөнд нь хамааралтай хувь тогтоомжийг энгийн хэлбэр аргаар ойлгуулах контент бүтээхийг бас эрмэлзэж энэ үсийг хийж одоо өнөөдөр ч гэсэн бас ерөнхий болсон сургуулийн ахлахангийн 10-11-12 дугаар ангийнхан зориулаад иргэцэн мэдлэг олох гээд кейст тулгуурлсан юм сургалтыг зохион байгуулаад бас төсөл хөө явж байгаа. За, ийм төвтэйгээр явж дээ. Тэгэхээр цаашдаа бол энэ хүний эрхийг хамгаалах зөрчигдсэн тохиолдолд нь тэр талаар арга хэмжээ авах. За, тэгээд энэ хүний эрхийн үндэсний комиссийн мандатын хүрээнд хүний эрхийг хамгаалах эрхийг нь зөрчихгүй байх урьдчилан сэргийлэх соёл дадал тогтоох. За, тэгээд улмаар зөрчигдсэн тохиолдолд бол эрхийг нь сэргийх, нохорлыг нь төлөвлөх энэ мандатын хүрээнд бол тууштай ажиллана. Баярлалаа. 96. Огцул. За, баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За, хүний эрхийн үндэсний комисс бол хүний эрх хэрэгжлөөний хэрэгжилтэнд хяналт тавих, хүний эрхийг хөхүүлэн дэмжих, хүний эрхийн хамгаалах ийм чиг үүрэгтэй байгууллага байгаа. Тэгэхээр бид нар энэ өнгөрсөн хугацаанд бол хүний эрхийн үндэсний комисс бол энэ хуулиар орлогдсон энэ эрх хэмжээнийхээ хүрээнд бол одоо боломжийн төвшөндөө ажилласан гэж би үзэж байна. Мэдээж бид нарт бас бэрхшээлтэй зүйлүүд бол байсан. Одоо бүтц орон тооны хувьд бол хангалтгүй. Тухайлбал бид нар одоо үндэсний хэмжээнд үйл ажиллагаагаа явуулах юм батал одоо зөвхөн одоо улс орон юу орон нутгатайгаа нэгдээд 40 хүн бол энэ төвдөр 40 хүн бол энэ чиглэлийн үйл ажиллагааг бол явуулдаг байгаа. Мөн одоо хүний эрхийн үндэсний комиссийн одоо хуулиар бол эрх хэмжээ маань нилээд бас юу хязгаарлагдмал байсан. Сая энэ оны 1 сард бол
хүний эрх үндэсний комиссийн хууль маань одоо шинжлэгдэн баталж комиссийн эрх хэмжээ маань бас нилээд өргөцсөн. Тухайлбал хүний эрх үндэсний комиссийн гишүүн бол шаардлага зөвлөмж гаргадаг байгаа. Энэ шаардлага зөвлөмжийн гэвэл хүлээж авсан байгууллага албан тушаалт нь бол одоо заавал биелүүлэх ийм үүрэгтэй болсон байгаа. Одоо энэ шаардлага зөвлөмжөөр биелүүлээгүй бол албан тушаалтанд бол бид нар бас цаашид бол хариуцлага тооцоолох ийм санал гарах ийм одоо эрх хэмжээ маань нэлээ одоо өргөжчих гэсэн. Тийм учраас бол одоо хуулийн зохицуулалтаар бол хүний эрхтэй тэмцэхт бол бас ахиц дэвшил гарна гэж бол найдаж байгаа. За улс төрийн ямар нэгэн надад хамаарл харьяалал нөлөөлөл одоо тийм улс төрийн намын гишүүн ч гэдэг юм ийм асуудал бол байхгүй. Би одоо хүний эрхийн чиглэлээр бол одоо 20-21-22 жил бол одоо ажилласан. Тийм учраас бол надад бол энэ чиглэлээр ажиллах одоо сэтгэл зүрэх бол байгаа учраас бол одоо өдний хүртэл бол ажиллаж ирлээ. За зөрөх зүрэх бол байна. Цаашид бол бид нар бол мэдээж 3 гишүүнтэй байсан одоо 5 гишүүнтэй боллоо. Тэгээд цаашид бол одоо асуудалт одоо мэдрэмжтэй хүний асуудлууд соргог. Нийтийн эрх ашигыг бол энэ тэргүүнд одоо энэ тэргүүнд одоо авч үзэж одоо түргэн шуурхай хүний эрхийн асуудалд түргэн шуурхай хариу үйлдэл үзүүлж бол ажиллана гэдэгтээ итгэлтэй байна. Баярлалаа. Зочид танилцуулъя. За улсын хурлын гишүүн Жигждийн Бачаргалын урилгаар Төв аймгийн Борнуур сумын ерхий боловсруулалтын сургуулийн багш сурагчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын нэрийн өмнөөс эрүүлэнх аз жаргал сайн сайхныг хүсиерё. Улсын хурлаар хүний эрхэн үндэсний комиссийн гишүүдийг томлох асуудлыг хэлцэж байна. За одоо 88 Наран Туяа нэр дэвшигч асуултанд хариулна. Намын нөлөөлөл байгаа юу? Байхгүй. Монгол Улсын их сургуулийн эрх зүйч мэргэжлэр төгсснөөс хойш төрийн захиргааны албанд ажиллаж ирлээ. 2012 оноос хойш бол эх орондоо одоо бас дайсангүй ерөнхийдөө олон улсын чиглэлд ажиллаж ирсэн. Тийм учраас надад ямар нэгэн нам улс төрийн хүчинтэй одоо холбоос үл байхгүй. Сэтгэл зүрэх байгаа юу? Тэгэхээр яг одоогийн байдлаар би Австралийн үндэсний их сургуульд судлаач, Германы одоо партисип олон улсын зөвлөх үйлчлэгний фермер одоо фермер дамжуулан Европын холбоонд зөвлөх, мөн Италид одоо байрладаг European University Institute-д судлаачаар ажиллаж байгаа. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр ажиллах нь бол миний одоо ахуй нөхцөл байдлыг гэдэг цалин орлогын тухайд хэд дахин одоо олон дахин багасж байгаа. Гэхдээ бас энэ цаг үед Монгол хүний хувьд бол эх орондоо хэрвээ өнөөдрийг болтол бас нэг тодорхой хэмжээнд юм сурсан бол трийгээ одоо шингээх цаг нь болсон гэж үзсэн учраас энэ сонголтыг хийж байгаа. Тийм учраас энэ бол цэвэр сэтгэл зүрхний сонголт юм аа. А зориг байгаа юу гэдэг дээр бол одоо зориг зүрх гарах гэж ирсэн. Тэгээд их хурлын гишүүдээс бол мэдээж одоо олон асуудлаар та бүхнээс салахгүй дагах болно. Олон асуудал дээр одоо дэмжлэг хүсэх болно, хамтын ажиллагаа хүсэх болно. Тэгээд та бүхний одоо хамтарч ажиллана гэж маш их итгэж байгаа. Хэрвээ томилогдвол. Nice. Энэ код нэр дэвшигч. А 87 мэн, 87. За. Баярсайхан гишүүний асуултанд хариулъя. Надад бол улс төрийн харьяалал хамаарал бол байхгүй. Өнгөрсөн хугацаанд ажиллаж ирсэн албан ажил маань бол хуулиараа улс төрийн аль нэгэн одоо нам явсалд байхыг бол хоригдсан ийм ажил бол эрхэлж ирсэн байгаа. Тиймээс улс төрийн бол хамаарал байхгүй. За хоёрдугаар сэтгэл байгаа юу гэж. За багшлах ажлыг бол өнгөрсөн хугацаанд бол доктортой хийж ирсэн. За энэний хүрээнд багшлах ажлаас гадна бол одоо эрдэм шинжилгээ судалгааны ажлыг бол хүний эрхэд чиглүүлж ажиллаж ирсэн. За энэ хугацаанд нийтдээ бол 30 гаруй одоо хүний эрхийг хамгаалах чиглэлээр жижиг одоо том судалгааны ажил төсөл хөтөлбөрүүдэд бол одоо сайн дурын өмсөн дээр бол ажиллаж
ирсэн. За хамгийн сүүлд бол Азийн сантай хамтарч энэ хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаанд хохигч төвтөө мөрдөн шалах аргачлал гэдэг энэ аргачлалыг бол үндэсний хэмжээнд нэвтрүүлэх энэ төсөл дээр бол зохицуулагчаар бол одоо ажилласан. За энэ хүрээнд бол шүүх прокурор цагдаагийн байгууллагын хил хамгаалах энэ гадаад иргэн харьяатай албаны нийтдээ бол 2000 орчим төрийн байгуулга албан тушаалтанд бол энэ хүний эрхийг хангах хамгаалах чиглэлээр бол мэдлэг хандлах чадварыг бол суулгаж өгсөн. Энэний үр дүнд бол тодорхой шүүхээр одоо шийдвэрлэгдэж байгаа хэрэг маргаан дээр бол ахиц үзүүлэлтүүд гарч байгаа гэж ингэж дүгнэж байгаа. За нөгөө талаараа бол энэ төрийн бус байгууллагуудаа хүний эрхийг хангах хамгаалах чиглэлээр бол тогтвортой бол ажиллаж ирсэн. За энэ ажлынхаа үүднээс бол цааштай хүний эрхийг хангах хамгаалах чиглэлд бол сэтгэл зүрэх гаргаж ажиллая гэж ингэж бодсон байгаа. Тэгэхээр миний эрхэлж байгаа ажлын хүрээнд бол нэгдүгээр нь эрүүгийн эрхцэн хүрээнд бол үндсэн хуулиар хамгаалагдсан 16 эрхийг гэм талаас хамгаалах чиглэлийн судалгаа шинжилгээний ажлыг бол тогтвортой хийж ирсэн болол одоо энэ гэмт явдал судлалын чиглэлээр бол иргэдийн энэ аюулгүй орчинд амьдрах хэрэг дээр мөн анхаарал хандуулж судалгаа хийж ирсэн ийм одоо хүн баамаа. За эрд зориг гаргаж ажиллаж чадах уу гэж. За тодорхой хүний эрхийг хамгаалах чиглэлээр бол санал санаачлаг гаргаж өөрийн одоо байр суурь хамт ажиллаж байгаа хүмүүсийн одоо ихтгэл өнөмслийг одоо сонсож өөрийн байр суурин дээр зориг гаргаж ажиллаж чадна гэж бодож байна. Баярлалаа. За баяр сайхан болж нэмийн баяр сайхан гишүүн тодруулж байна. За би яагаад энэ асуултыг асуусан бэ гэхээр хэдий өндөр боловсрол эзэмшсэн, ямар сургууль төгссөн ч гэсэн улс төрөөс ангид тэгээ сэтгэлтэй зоригтой байх юм бол энэ ажлыг хийж чадах учраас энэ гурван асуултыг асуусан юм аа. За ингээд өөрсдөө түрүүн хэлж гээ. Хуулиар та бүхэнд эрх хэмжээг чинь нэмж өгсөн. Гурван гишүүн байсан, таван гишүүнтэй боллоо. Харьцангуй залуу хүмүүс орж ирж байна. Тэр хүний эрхийн үндэсний комисс ажилд бол илт эрс өөрчлөл шинжилэлт гарч илүү одоо иргэдийнхээ эрхийг хамгаалах тал дээр одоо тийм зоригтой тууштай ажиллаж хөгжлийн хувьд болоод илүү одоо үр дүн гаргана гэж итгэж байна. За миний хувьд өөрөө төрийн бас байгууллагаар хүний эрхийн төлөө бас бараг 10 жил ингээд явцсан байгаа. Та бүхний зарим нь бас намайг таньж байгаа. За мөн одоо хүний хөгжлийн бодлого боловсруулж байгаа бодлого боловсруулах тал дээр бас онцгой анхаарж байгаа. Мөн хүчирхийллийн эсрэг лобби бүлэг байгуулад байна. За нэг минут гүцгэлж баярлалаа. За баярлалаа. Одоо ингэж яваа хүний хувьд бол хүний эрхийн үндэсний комисстай нягт хамтран ажиллах болно. Тэм учраас хэрвээ та бүхэн томилгдвол одоо ажлын амжилт хүсье. Тэгэд илүү их одоо шинжилэлт өөрчлөлт ялангуяа энэ хүүхдийн энэ амь насаа эрсдэж байгаа байдал хүчирхийлүүлж байгаа байдал дээр илүү одоо тоо багсаж үр дүн гарна гэж итгэж байна. За та бүхэнд амжилт хүсье. Хүний эрхийн асуудал бол бас улсын хурлын гишүүд онцгой анхаарч ярьж хэлж явах хэрэгтэй чухал сэдв байгаа. Тийм учраас гишүүд бол бас хариулахтай биенийхээ яриаг сонсох хэрэгтэй шүү. За одоо Батөмрийн энх баяр гишүүд.